Өөрөө яг нүүр тулсан чинь жинхэнэ биширсэн байхгүй юу? Үгүй, энэ авир чинь ямар ч камер байгаагүй байхгүй юу? Байгаа. Одоо тэр байж штэ. Аль? Тэр гурав. Тэр гурван эмээ. Лаг ажиллаа, чи очиж асуу за яа юу. Хүн дээр юм уу? Ястай гоё юм зүүсэн байж. Харин тийм биш үү? Сайн байцгаана уу? Сайн байна. За, эгч нараас нэг гуйлттай да. За. Нэг юм шүүлгэх гээд. Харин тий, нөгөө миний нөгөө машин тэр булан зогсож байсан байхгүй юу? Тэгсэн чинь харин урд талын гэрэл Купер хоёрыг тэр чигээр мөргөж хаяад зугтаачихсан байх юм. Харж үзээгүй үз л гэж. 56 89 УБ гэдэг хар машин. Тий, тэр чинь миний машин байхгүй юу? Хар Хондо юу? Аа, тий. Өчигдөр тийч жолооч нь жигтэйг ууртай ам амандаа өглөөл явж байсан. За, энэ талдаа нөлөө зүүн талдаа нэг мэнгэтэл. Оо, энэ Би чи харин Ийм биш. уур өрөөд гөө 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 та ямар сайн харсан юм бэ? Ой, ийм хувцас хунар өмссөн танигдахгүй байхгүй. Тийм бэ, тийм бэ. Хувцас солилцуулахаас яаж вэ? Тэр үеэр чинь бид хоёр байгаагүй. Тэр үеэр чинь манай Жавзаа энэгээр жижүүрлээд жижүүрлээд тэгээд Жавзаа энэгээр сууж таарахгүй юу? Бид хоёр тэр үеэр чинь цайлах гээд орчихсон биз. Тэгсэн арай. Жавзаа их чаагуур байгаа л. Жавзаа одоо удахгүй гараад ирнэ. Гараад ирэхээр нь асуу. Оо, за, тэгвэл гарч ирэхээр асууч байл. Чимба түрүү хажуугаар өнгөрч явсан. Нийл адууны мах үнэрчил. Аргагүй шүү дээ. Тэднийх чинь өчигдөр орой идэж ирсэн юм чинь. Тийм үү? Тий, өчигдөр орой портертой идэж ирээд нэг бүтэн үхэр өрөөл адуу хоёр хонь зөөгөөд оруулж байна. Хээ, ямар их юм иддэг юм бэ ч. Зөргөөг илээ. Тийм бэ. Сайн байна уу? За, сайн байна уу, хүүхээ? Энэ Зоригоогийн эхнэр чинь өөр зүүж байгаагүй шинэ бөгж зүүцсэн байна. Харин тийм бэ. 999 сорьцтой юм биш үү? Оргил бөгж байна. Тийм л байна. 65 69 УБЗ гээд энэ нэг хар машин. Манай хотхоныг өглөөнөөс хойш 2 3 эргэлээ. Дотроос нь ердөө хүн бууж ирэхгүй. Миний нүд бас их муудаж. Урд нь ч одоо хар тентээ машиныг нэвт чувт хардаг байсан. Одоо ер нь нэвтлэхээ больчихсон биш. Чи одоо сүүлийн үеийн эмнэлгээс сайжирсан нүдээ үзүүл. Харин тгий гэж бодоод байгаа юм. Үгүй, тэгээ одоо бүр татаж ирж байгаа. Зүүмлээд харсан харин нэг тийм шоотой саарл голтойтой ногоон ороолттой үс нэг шингэн юм оо хөөрхий оройгоороо шингэрээд эхэлчихсэн бололтой юм. Нүднийх нь өнгө нь харагдахгүй нэг залуу байна дотор нь. Хүү, наад чинь нөгөө гурван давхрын Хулангийн найз залуу шүү дээ. Тийм үү? Тийм шүү дээ. Хулан гомдчихоод цаадах чинь утсаа ч авахгүй гарч ирж уулзахгүй байгаа байхгүй юу? Аа, Хулан чинь нөгөө нэг давхарт нэг өрөө баринд байсан шүү дээ. Тийм шүү дээ. Тэгэхэд нэг коронатай залуу ирж ирээд хоёр давхрын хоёр өрөө байр авч өгöd. Оо тийм, нээрээ тэгээ байраа солиллоо. Тийм, тэгээ дахиад Хулан гомдоогоод. Оо, тэр нь бас уу? Бас гомдоох юм шүү дээ. Тэгэнгүүт дараа нэг бензтэй залуу ирсэн шүү дээ. Тийм. Кармаандаа гараа хийчихсэн. тий. Ганган залуу. Тий, ганган залуу. Тэр залуу чинь гурван давхар гурван өрөө байр авч өгсөн шүү дээ. Тийм үү? Тэгээ Хулан бас дахиж гомдоо. Үгүй. Бас гарч ирэхгүй. Үгүй, энэ Хулан чи ярьж та гомдоод гомдохын нэрээр байр нь томроод томроод явчихдаг. Харин. Үгүй, бид ява.